үндэ 45 90° гурулжын хичээлд тавтамаар лно. Энд бичээ. Энд харандаагаар бичээ. 45 45 90° гурулжын. 45 45 90° гэсэн тэгш өнцөгт гурулжын гэж хэлэх нь магадгүй илүүц байх. Учир нь бид 90°ийн өнцөг агуулсан гурулжныг тэгш өнцөгт гурулжын гэдэг юм. За төсөөлөх гэд үзье. 45 45 90° хэмжээтэй ийм үндсүүдтэй горлж юм байна. Яагад эдгээр гоорлчнууд анцлог гэж сүлийн бичлэгийг харвал тэнд нэг чармиг авч утсан байгаа. Хэрвээ гоорлчны сүрийн 2 үндэсг тэнцүү бал зөвхөн сорийн үндсүүдийг эн тэмдэглэе. Үнийг зураад тэмдэглэе. Сорийн үндэсг байна. Эдгээр 2 үндсүүд тэнцүү гэдгээс ерөнхий биш талууд өөрөөр хэлбэл энэ жишээнээр бага эн тал, эн тал энэ хоёр тал хоорондоо тэнцүү байна. 45 45 90 гэсэн гуралт юу сонирхолтой байна вэ гэхэд энэ бол ийм чанартай тэгш өнцөгт гуралт юм байна. Ийм чанартай байх гуралт нь зөвхөн тэгш өнцөгт гуралт юм гэдгийг тэрхэн мэдхвэ. Энэ бол тэгш өнцөгт гуралт гэж миний хэлснэг та төсөлж байгаа хаа. Энэ өнцг нь 90 градус гэдгээс энэ нь кевтно цална. Энэ бол 90 градусын эсрэг орших тал. Хэрвээ энэ хоёр өнцгийг тэнцүү гэвэл Энэ үн хоёр өнцг нь хідэн градус байх вэ? Энэ хоёр үн өнцгийг x гэж үзвэл энд гурвалжны дотоод өнцөгүүдийн нийлбэр 180 байдгийг санаа. Тиймээс x дээр нэмэх нь x нь нэмхийн 90 градус буюу тэнцүү 180 градус байна. Энэ нь 2x нэмхийн 90 градус тэнцүү 180 градус болно. Эндээс 2x нь 180 тэнцүү. Буюу x нь 45 градус боллоо. Ингэхээр энд тэгш өнцөг байхад нөгөө хоёр өнцг нь Тэнцүү гэвэл 45 45 90 хэлбэрийн гурвалжин байна. 45 45 90 гурвалжны юуг сонирхаавч үзэх үе. Энд тахин зуръя. Бид үнийг 90 градус. Энэ нь 45 градус, энэ нь 45 градус гэдгийг мэдж байгаа. Мөн танд хэлсэн дээр үндэслэн 45 градусын өнцгүүдийн яг ийм тал авто тэнцүү байна. Ийм энэ тал, энэ талтай тэнцүү. Би квадрат эн теоремаг ашиглавал. Гифтноц биш хоёр тал нь тэнцүү юм. Энэ гифтноц байна. Одоо энэ талыг А, энэ талыг Б гэе. Пифагорын теоремаар бид гифтноцыг С гэвэл Пифагорын теоремаар А-гийн квадрат дээр нэм хин Б-гийн квадрат тэнцүү c-ийн квадраттай тэнцүү байна. Зөв үү? Энд a = b тэнцүү. Яагаад гэхээр 45 45 90 гуралж байгаа болохоор. Тиймээс a-г b-гээр эсвэл b-г a-аар сольж болно. a-г b-гээр сольцгоё. Эндээс b-ийн квадрат нэмэх нь b-ийн квадрат нь c-ийн квадраттай да тэнцүү. Өөрөөр хэлбэл 2b-ийн квадрат тэнцүү c-ийн квадрат болж байна b-ийн квадрат нь c-ийн квадратыг хуваах нь 2 болно. Исвэл b тэнцүү квадрат язгуурын доор c-ийг квадратыг хуваах нь 2. Энэ нь ботرخан хүр төр хуваараас язгуур авсан та тэнцэх ба c-г хуваах нь квадрат язгуурын доор 2 болно би энэ бичлэгэнд голччны талаар авч үзэж байгаа боловч ботрохаа хуваарыг арснаал болгох талаар баг зэрэг мэдээлэл танд өгч байна. Энэ нь гарцаагүй зөв юм. АБ хоёрын тэнцүү харин БН Ц-г хуваахын квадрат язгуурын дараа хоёр та тэнцүү. Математикт хүмүүс ботрохаа ерөнхийдөө хуваартыг 90 оршинаал та байхыг хүсдэггүй. 90 оршинаал таны ардхи ботрохаа хилбэртэйж үйгүй бас төвсөлгүй байдаг. Тиймээс хүмүүс хуваарь гэр Арсеналаас чөлөөлхийг хүсдэг. Хуварий Арсенал болгох аргаийн хойд, манай жишээний хойд C-г хуваах нь квадрат язгуурын дор 2 гэдгээс хөртөөр хуваарий үнтэ ижил таагаар үржүүлэх нь ойлгомжтой юу? Яг ад гихээр ботлогын хөртөөр баг хуваарий ижил таагаар үржүүлэх нь уг таг нэгээр үржүүлсэнтэй ижил юм. Квадрат язгуурын дор 2-ыг хуваах нь кадас язгуурын дор 2 нь 1 юм. Яг гэхээр квадрат язгуурт дараа 2 үржих нь квадрат язгуурын дараа 2 юу гэхээр квадрат язгуурт дараа 2 үржих нь квадрат язгуурын дараа 2 энэ нь 2 болно. Өнөг үржих нь энэ нь 2 буюу квадрат язгуурын дараа 2 үржих нь квадрат язгуур дор 2 нь 2-той тэнцүү болно. Харин хөртвөрт C-г үржих нь квадрат язгуурын дараа 2 байна. Энд тэнцвэрсэн C-г үржих нь квадрат язгуурт 2 хуваах нь 2 гэдг нь цэг хуваах нь квадрат язгуурт 2 гэхдгт адилхан юм. Энэ нь чухал асуулт юм. Учир нь тест ажиллах үед таны хариулт нь таны хариулт нь хуваартад язгуурт 2, магадгүй язгуурт 3 байсан ч ялгаагүй. Ийм хэлбэртэй байж болно. Хэрвээ олон сангалттай асуулт бол магадгүй таны хариулт байхгүй байж болох юм. Энэ тохиолдолд бид хуваарыг рационал болгох хэрэгтэй. Боторхан хуваар ба хөртөөрийг язгуурын дор хоёроор үржүүлвэл квадрат язгуур дор хоёрыг хуваах нь 2 болно. Бодлохоороо гээд орой. Бид юу хийцсэн бэ? Энэ нь b = t тэнцүү зүг. a = b = t тэнцүү гэдгийг нь мэдгэдэж байгаа тийм үү? Энэ нь квадрат язгуур дор хоёрыг хуваах нь уржг нь 2t тэнцүү. Одоо магадгүй та өнгийг цэжлэхийг хүсэж байгаа. Гэхдээ Пифагорын теоремыг хэрэглэн 45 45 90 гурвалжны грифт нод биш талуудны тэнцүү гэдгийг сануул энэ хамаарлыг гаргаж чадна гэтേэ үүнийг мэдэж яханы хэрэгтэй яг л гэхээр хэрвээ та SAT-ийн шалгалт өгч байгаа бол бодлогоодыг хурдан батах хэрэгтэй үнийг цээжээр мэддэг бол грифтнут нь угссан үед талыг маш хурдан тооцоолж бална мөн аль нэг тал нь мэдэгдэж байгаа үед грифтнооцыг илүү хурдан тооцоолох боломжтой үнийг хийж үзьсгэ одоо мэдсэн зүйл балах А тэнцвө Б Тиймээс квадрат язгуурын дорх хоёрыг хуваах нь 2 үрчгэн цай. Тэгэхээр тэгш өнцөгт гурвалжин өгөгдсөн бөгөөд энэ өнцг нь 90 градус ба энэ өнцг нь 45 харин энэ тал нь 8 байжээ. Энэ талыг хэд болохыг тооцоолийн. Эндээс харахад бидний олох талбаал гевтноц юм. Гевтноц буюу энэ талын эсрэг тэгш өнцөг байна. Тимээс бид гевтноцыг олох юм байна. Гевтноцыг цэгийг Энийн 45 45 90 гуралж байна тийм үү. Учир нь энэ өнцг нь 45 болохоор энэ нь мөнд 45 байна. 45 дээр нэмэх нь 45 45 дээр нэмэх нь 45 нь 90, үүн дээр нэмэх нь 90 гэдгээс 180 болно. Эндээс 45 45 90 гуралжин гэдгээс мэдгдэж байгаа тал нь А эсвэл Б байдаг. 800 квадрат язгуурын дарах 2-ыг хуваах нь 2 үржигэн зэ ц-ийг хэд алахыг олох гэж байна. Энд тэгш тгэлийн хоёр талыг хоёрыг хуваахын квадрат язгуурын дор хоёроор үржүүлнэ. Ц-ийн коэффициентийг уруугаар үржүүллээ. Яагаад гэхээр квадрат язгуур дор 2 нь энд байгаа квадрат язгуур дор 2-той хураагдaad энэ хоёр нь энэ хоёртаа хураагдна. Харин энд хоёрыг үржих нь 8 гэдгээс 16 болоод хуваахын квадрат язгуур дор 2 тэнцүү ц боллоо. Энэ нь зөв боловч хуваарт язгуур байх онцгүй иймс c тэнцүү 16-г хуваах нь квадрат язгуурын дор 2-ыг өрчгэнд квадрат язгуурын дор 2 хуваах нь квадрат язгууртаар 2. Энэ нь 16 квадрат язгуурт доор 2-ыг хуваах нь 2-той тэнцүү болно. Энэ нь 8 квадрат язгуурт доор 2-той адилхан юм. Эндээс c нь энэ жишээн 8 квадрат язгуурт доор 2 боллаа. Бид 45 45 90 гуралжин мөн түүний энэ тал 8 гэдгийг мэдэж байсан. Энийн утагтай байсан гэж най дэ. Дараагийн видеонд би өөр төрлийн горалж авч үзэн, энэ магадгүй хоёр жишийг авснаа арай их байсан байж болно. Дараагийн хичээлээр уулзгаа.